ганц би залуучууд бүсгүүчүүдийн сонирхолтой сохор болцооны шоу нэвтрүүлэг намайг сонгооч. Өнөөдрийн ганц би бүсгүй аз жаргал. Сайн байцгаана уу? Намайг Бацхийн аз жаргал гэдэг. Одоо 21 настай. Ашуулсан Химабын ангийг одоо их суралцж байгаа. Би чөлөөт цагаараа боксер хичээллэх морь унах дуртай. Цэргүү тамирын уфт сонгоод өгч бол олуулт юм байна. Бэл юм бэлээ өгч юм шүү дээ. Шууд орж ирж та хин наа тамирын уфт сонгож ирсэн. Чи юу аа? Тус сонгоо. За тийм. Окей. Тааш дамжил. Жард хүү. Таацвал яа. Гадуур нүмсэн байна. Миний төлөвлөгөө норч хэлж байна. Энэ хэрэг явал манай Аза чинийх болоод дилэн байна. Онцгой бүтээлийг ойрхон.